Наслаа. Энд хамгийн чухал нь би. Хөөе, наслаа. Сайн байна уу, захирлаа? Та сайн яваа сайхан аялаад ирсэн үү? Сайн, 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 сайхан аялсан. Хөөе, наслаа. Энэ нөхөр минь ажил төрөл ер нь юу болж байна вэ? Хэсэг хугацааны дараа. Хөөе, наслаа. Энэ манай офисын түрээс ер нь дууссан уу? Энэ түрээс мүрээс ер нь өгч гэнэ үү? Аа? Хөөе, наслаа. Энэ ер нь манай барааны үлдэгдэл мүлдэгдэл ер нь хэд үлдсэн бэ? Чи нэмж бараа ер нь захиалсан юм уу? Аа? Наслаа. Хөөе, наслаа. Чи энэ харилцагчтай мэдлэгээ тэр ер нь явуулсан юм уу? Аа? Хөөе, наслаа. Ер нь өнөөдөр хэд өдөр юм бэ? Аа? Хөөе, наслаа. Энэ надад баахан мэйл ирсэн байх юм шиг чи энэ гаргаад та. Йоо, энэ ажил дээр ирэхээр ямар аймар ядардаг юм бэ, наслаа. Хөөе, би юу яалаа? Дахиад букок явлаа. Бүр ядраад байна. Чи энд ажиллаа, чи энд суу заяа ер нь. Чи тэгээ энэ ажил мэжлээ энэ компаниас аваа явж байгаа. Би ирж байгаа шалгана шүү заяа. За, би юугаа шалгах вэ? Би букок явлаа. Баярт. Захирал яаж вэ? Харин. Болно. Чүмүү яхаараа хоцордог билээ миний араас? Юу, та өөрөө намайг захирлаа түншүүдтэйгээ миний өмнөөс ч уулзчих гэсэн. Дуугүй. Энд хамгийн чухал нь би. Чи халагдсан. Аа? Захирлаа, энэ манай сайн ажилтан шүү дээ. Халж болох юм уу? Чи бас халагдмаар байгаа юм уу? Үгүй. Би хэн билээ? Өвөг залгамжлагч. Йой. Чи юу ч? Юу, би тайлан хийж захирлаа. Сая баяр ёслол гээд ажил нэлээн удаашралтай яваа. Тас наа чи ямар хамаатай бэ? Чи ингэ заяа. 13-ны гайгүй тоглодог хоёр хүн олоод миний өрөөрөө ороод ир. Хурдан шүү. Заяа. Хурдлахгүй чамайг хална шүү. За. Маа ганц. Гол. Е та бүр double дуучлаа захирлаа. За, хэдүүл одоо жигнэсээ ажлаа хийх үү? Би бүр дараа л 10 очичлаа шүү дээ. Чи халагдсан заяа. Бусдын нарийн би бүгдийг орой даагаа шоудна. Чи надад албаар хожигдох ёстой байсан юм даа. Ээ за ахин авч одоо захирлаа. Би хэн билээ? Өвөг залгамжлагч. Хэдэн өдрийн дараа. Энэ ажлаас гарах ажилчдын өргөдөл, та гарын үсэг зураад өгөөч. Энэ яагаад ийм олноороо халагдах өргөдөл өгч байгаа юм? Аа? Нөгөө цалингийн нөгөөгүй. Тэр цалингийн өгөөч. Мөнгө байхгүй. Яагаад? Та нөгөө зөндөө олон ашиггүй гэрээ байгуулснаас болоод ер нь сүүлийн хэдэн сар дандаа алдагдaltaй ажиллаад байгаа. Зөө тэг одоо яах ч аргагүй л юм те. Одоо тэг бүгдийг халах юм гар ус зурч юм те. За. Юу, та энэ дээр бас зураад өгөөч. Энэ зурч байгаа энэ юуны гэрээ? За, баярлалаа. Энэ таны нөгөө уншлахгүй зурсан сүүлийн гэрээ чинь байлаа. Энэ нөгөө нэг дампуурлаа зарлаа. Тэгээ захирлын ажлаа хүлээлгэж өгч байгаа гэрээ хийсэн байхгүй юу? Тэгээ баяр хүргэе. Маргааш манай шинэ захирал ирнэ. Өнөөдөртөө өрөөгөө судлаад өгөөрэй за. Ямар тэнэг юм бэ? Ямар баларсан юм бэ? Ой, бүрвээхэ энэ хаалт маалтаа янзлахгүй мó та? Энэ гацаа 7 онлоо шүү дээ. Машин тэргээ оруулмаар энэ гадны машинууд ороод дүүрлээ шүү дээ. Өөр л янзлаас. Ямар надаас өөр ажил хийдэг хүн байна уу энэ ер нь? Ой, тэсгээч энд юм асгачихсан байна шүү дээ. Алив хөөж би арчиж. За. Залуучууд ажил ирвэ. Дагуу үстэй. Ой, кофе хийгээд өг дөө. За, чи юм аа би өөрөө хийгээд ууч. Байна. А хүргэлт гарна гарна. За тэгээ одоо тавьд өгч. За. Хөөе Санжаа. Яасан дарга? Чи яваад гяс нэг орон нутгийн унаанд нэг бараа өгч өдр дээ. Дарга, миний өнөөдөр машин гардаг өдөр. Та өөрөө явж өгч. Оо ацаа. Та өөрөө л явгаас. Хөөш тэр хог мог дүүрсэн биз дээ. Тэрийг ядаж хаялтаа чи. Та одоо гарах юм чи замаараа л хайж шин юм шүү дээ. За тийм ээ. Хараа доошо буугаад тэр өглөөний цайгаа ууя. Хараа ажилдаа яваагүй юм уу? Хоцорлоо штэ. Би хийчихье. Зүгээрээ харин өөрөө хийчихье заяа. Өнөөдөр харин гэр бүлдээ цагаа гарганаа. Миний гялс хувцас өмсчих. Хоёулаа тэгээд өглөөнийхөө цайг уучаад гоё болзоонд явъя заяа. Кофе шопоор. Аа тийм, би сая утсаараа харчлаа. Должин Дулмаа хоёр айгуу сайн ажилласан байна заяа. Тийм наад төслийг би баталлаа. Очиж байгаа гарын үсэг зурчих. Харин чи ажилдаа явахгүй зүгээр юм уу? Зүгээр ээ. Йоо, хөдөлж шít. Хөдөлж гин үү? Ямар хөөрхөн юм бэ лээ? Тийм биш үү? Хөшиглөж шít. Яа, миний өвч баатраар гарах нь дээ аймар хүчтэй хөшиглөж шít. Аа за. Ажлаар тэг юу болж юм бэ? Бүх зүйл хэвийн байна уу? Асуудал гарсан юм байхгүй. За. За. Хараа. Чи ажил дээр очоогүй ээжиж юу болж байгааг нь яаж мэдээд байгаа? Аа, харин энэ Work Zone гэдэг аппликейшнээр ажлаа хянаад ажил дээр болж байгаа бүх мэдээллүүдээ авчдаг байхгүй. Ёстой амар юм дээ. Амар уус. За, харин одоо ер нь утсаараа ажлаа амжуулахаа болино. Хайртайгаа хоёулаа цагийг өнгөрөөе. Хоёулаа гэнэ гурвуулаа шүү дээ тий. Хүүгээ мартсан шүү. Бид цахим шилжилтийн үетэй хөл нийлүүлэн байгууллагуудын хэрэгцээг судлан хамгийн оновчтой модулуудыг багтаасан ERP системээ зах зээлд амжилттай нэвтрүүлээд байна. WorkZone систем. Дэлгэрэнгүй мэдээллийг 72 12 33 88-аас. Дуудсанаа захирлаа. Аа, дуудсан. Хой. Аа, би чамайг яах гэж дуудлаа? Яана та бүр ядаргаанд орсон биз дээ. Гэр орондоо ярихгүй хэд хончихвоо? Аа! Санцаа ой. Гэр орон яах вэ? Компани яаж хэр ашигтай ажилласан энэ сар? 200 мянгыг олсон ш. Түрүү сараас нэмэгдсэн байгаа зү. 200 мянга төгрөг олоод байхдаа яа тий? Би та нарыг сайн ажил гэж хэлээ үсттэй. Новшнууд хэнийг ч хариулахгүй бүгдийг илүү цагаар ажиллуулсан заяа. 200 мянган төгрөг олоо. Хүү захирлаа. Зүгээр үү? Зүгээр. Хөш. Компани яаж юм? Юу ярьж билээ? Үгүй та бүр ядаргаанд орсон байж тээ. За би яах вэ? Нэг 10 минут сайхан унтаад байгаа заяа. 10 минут унтчих. Сайхан болчихдог юм аа. Чи манай байж заяа. Иш захиралдаа нэг work zone-ыг ойлгуулад өгчих юмсан. Яа та айц. Хоёга! Яасан дарга? Аа, манай компани энэ жил ашигтай ажиллав уу, ашиггүй ажиллав уу? Ашигтай ажилласан шүү дээ. Юу я юу яагаар ашигтай ажилладیں? Аа? Яаж? Боломжгүй шүү дээ. Хоёга төрийн өмчит компани хэзээ ашигтай ажилладаг байсан юм бэ? Э, ямар шившигэн юм бэ? Оо, ямар гунигтай юм бэ Оюука. Яагаад ашигтай ажиллаж вэ? Чаавас. Нааш гоё..